За энэ хичээлээр би эсийн эргтэнцрүүд буюу органоидуудын тухай бага зэрэг ярих гэж байна. Эргтэнцэр гэдэг үг нь эргтэн гэдэг үгийн утхыг агуулж байгааг та анзаарч байгаа байха. Өөрөөр хэлбэл эргтэнцэр гэдэг нь эргтэн гэдэг санааг агуулж байгаа юм. Эс гэдэг маань өөрөө маш их хүн унтрас түүнийг бүтээж байгаа бүтцүүдийг бид эргтэнцэр гэж жижигрүүлсэн хэмжээнд ялддаг. Жишээд бид өөрснөө дээрээ аваад үзвэл Бидний биеийг бүтэж байгаа эдэг уушги зүрх нүд чих гэдг нь бидний эрхтэн гэсэн үг. Тэдгээр нь бидний бүтэж байгаа бүтцүүд. Түүнээ адилхан эрхтэнцрүүд буюу органайд гэдг нь эсийг бүтэж байгаа дэд бүтцүүд буюу эрхтэнцрүүд болно. За одоо би ялангуяа эсийн мембрант эрхтэнцрүүдийн талаар илүү тодорхой яриа. За жишээ болгон энд нэг эсийг зуръя. За ингэад миний нэг эс байна бит боомын талар өмнө нь ойлголт авсан байгаа. Бөөм бол өөрөө мембрант органоид. Бид өмнө эндоплазмын торын талар ярьж байсан шүү дээ. Эндоплазмын торлог бол мөн л мембрант байгууламж уу? Эсийн бас нэг органоид юм. Бид голджи аппаратын тухай бас ярьж байсан. Энэ бол бас л эсийн нэг органоид. За энд голджи аппарат байна. Харин энд эндоплазмын тор байна. Катора мембрант бүтцүүдийг зөөдөг жижиг цэвэрүүнцэр буюу везиклч гэсэн эрхтэнцэр гэж үздэг. Бүүр том цэвэрүүнцэр буюу олон тооны цэвэрүүнцэр нélээд үүсгэсэн том мембрант бүтцийг цэвэрүү буюу вакуол гэдгээр нэрлэнэ. За вакуол бол ургамлын эсэд амтны эсийг бодоол их хэр агуулдаг гэдгийг гэд гэд таа бохон санаж байгаа байхаа. Эс ин доктор байдаг эдгээр бүх мембрант бүтцүүд нь эс ин органоидууд боيو эргэнтэнсрууд юм. Одоо зарим органоидуудын талаар жаахан тодруулъя. Зарим хүмүүст аль хэдийнэ мэддэг зүйл болсон байгаа нь ойлгомжтой. Зарим мембрант бүтцүүд, органоид зөвхөн мембран агуула загсахгүй өөрийн гэсэн ДНХ-тэй ч байдаг. Жишээ нь ихэнх эукариот эсэд байдаг митохондри бай. За би түүний Ягаанаар зураацхи. Энд эсэд чаарлахтай энергийг үүсгэх процесс явагддаг учраас митохондрийг бид эсийн амьсгалах хэрэгтен буюу эсийн эрчим хүчний станц гэдгээр нэрлэдэг. За үүнийг ингээд зуръя. Митохондри гадна болон дотор гэсэн хоёр давхар мембратай. Ингээд бүхэлдээ митохондри болно. Митохондрийн дотор саахраас Чайс, дар, энерги үүсгэх процесс олон шатны урвалыг дамжин явагддаг бөгөөд түүнийг бид кребсин цикль гэднээр нэрлэдэг. Кребсин циклийн оролуудаар сахарын молекул дор хими энергийг АТФ буюу энерги нөөц чуудс болгон хувиргах процесс чухамх нь митохондрийн дотор явагддаг шүтэ. Харин ургамалд хлоропластид гэднээр нэрлэгдэх ба бидний сайн мэдгээр бол Дотор нь фотосинтез явагддаг онцгой чухал ач холбогдолтой палстид бол хлоропласт байдаг. Энд гэрлийн энергиг ашиглан нүүрсхүчлийн хийгээс сахар үүсгэх химийн үйлдвэрлэл явагддагваа. Чухам энэ бол манай дэлхий дээрх амьдрал орших үндсийн үндэс болдог. За энд нэг хлоропласт зураг. Энд хэрхэн фотосинтез явагддаг талаар бид хожим нарийнсхан ярилцах болно. Таа тэгэхээр энд нэг холоропласт буюу палстидийн нэг төрөл байна. Энэ нь мөн өөрийн гисн ДНХ-тэй. Тэгэхээр митохондри болон холоропласт, палстид нь маш гайхамшигтай бүтцүүд юм. Учир нь тэд өөрийн гисн ДНХ-тэй ухраас өөрсдөө биедэн хуваагдах чадвартай гэсэн. Магадгүй эволюци явцд эртний өвгөн бие даасан прокариотэс байж байгаад хожим нээлж нэг мембрант бүтцэд шилжээд симбиозын замаар хамтран амьдарч эдгээр эргтэн црүүдийг агуулсан одоо цагийн эс юм бүтцэд аажмаар шилжсэн байж магадгүй. Тэгм учраас энэ бүхэн хэрхэн үүсч ий болсон нь үнэхээр гайхамшигтай зүйл. За энэ бүхнээс миний хэлэх гээсэн хамгийн гол зүйл бол Эсн оргноитууд бодуу эргтэнцрүүд нь энгийн цэврүүн црээс эхлээд өөрийн гэсэн ДНХ-тэй, митохондри, паластид зэрэг мембрант бүтцүүд болон хөвгдсөн тухай өгүүллээ.